Миний байшингийн түүх нэвтрүүлгийн багийнхан дархан хотод ирээд байна. Бид өмнө Нартын голомт компани Польш улсаас оруулж ирдэг Космел халаалтын бойлорыг цоо холбоотой хэрхэн холбох талаар та бүхэнд зөвлөгөө мэдээлэл бэлтгэн үргэсэн. Тэгэл энэ удаад коллектор буюу хуваарлагчтай холболтыг хэрхэн хийдэг талаар зөвлөгөө мэдээллийг бэлтгэн хүрэх болно. За хуваарлагчтай холболтыг хийхдээ бол бас мэдээж өмнө нь бэлтгэх ажлууд тооцох тооцоолол оруулдаг гэж дүндэн байгаа бах тий. Тий за энэ айл маань ашигтай талбай нь хэмээд өөрөстэй амьдрах орчинд нэг 160 м квадрат. За тэгээд энэ гараж нь ороод 200 м квадрат байшинтай байлээ. Энэ хаус байгаа юм. Бидэд амьдрах өрөөнүүдэд нь болохоро коллектороор буюу нөгөө парныхаа доороос холбоотой парудаар холбоно. За энэ гараж нь болохоро 2 пар цовоогоор холбож өгнө. Энэ айл маань доороо 6 партай, дээрээ 6 партай учраас 6 6 гаргалаа коллектор гэж. Тэгээ мэдээж хэрэг коллектороо хайрцгэлнэ. Энэ айлгын эзнийх нь бидэдтэй сая ярилцаад хүсэлтээр нь энэ үүдэн хэсэгтээ нөгөө халаалтынхаа төхөөрөмжийг тавихаар болсон юм. Тэгэхээр чинь халаалын төхөөрөмж тавиарсаа доор нь коллектор хайрцгэл тавихаар бидэд том рүүгээ нөгөө пар дугуй явуулж байгаа юм чи мэдээж хэрэг тэр доод талаас цоолж өгнө. Тэгээ 6 пар гэдэг чинь 12 шугамын нөх цоолно. Энэ цонхны давцандаа тааруулаад бидээс дандаа 300 пар. 300 өндөр нь дандаа 300 параар тавиад энэ том өрөө гал тоготоогоо цог нийлээд 30 эд метр квадрат учраас бид эд 3 параар 3 цонхон талд нь халаа талбаанд нь тааруулаад нээсээ хилдгэр нөгөө уртаараа тааруулаад парууда тавиад хийчихэж байгаа юм. Мэдээж нөгөө холболтой хийхэд бол бэлтгэхлэх ажлууд байгаа хөө тээ. Одоо нэг коллектортой буюу доороос холбох холболт тий. Тэрний одоо гол үндсэн ачаалбал өгөхөр одоо зүйл нь тий. Хуваарлагч гэсэн үг шүү дээ. Тий. Бид доо талд 6 ширхэг баар. Тэг юм 6 юм хуваарлагчаар холбохтой. Дараа нь коллектороо солихоор болоод нөгөө айл маань пар нэмэхээр болоод гэдэг утгаараа энэ дээр завшгүй салдаг юм үзүр хийж байгаа. PPR-аар хийх чинь эдгэн шүрдөө буцаад чангалаад эрдваа тайлаад буцаад тэрийг холбоно гэсэн юм байхгүй. PPR-ыг дараа нь буцаагаад хийх болов заавчгүй тайрж багжаараа наач хийх учраас одоо хоёр төмөрийн агентктай адилхан PPR-ыг наач хийж байгаа шүү дээ. Тэгэхээр чинь бүр нам хийгээ явчих болохоор энэ тэр гоож нэгс юм багх учраас дараачихаа сервисийг бодож бидээж энэ коллект тэр юм салдаг юм өөрөөр хийчих жоохгүй юу. Ингиж холвчоод салдаг юм өөрөөр холвчоод тайрцгийн хийгээд нөгөө парныхаа тоогоор тараана гэсэн үг. Энэ хоолой маань дөрвөн янзаа хоолой байгаа. Ингийн хоолой дулаан дээр тавьдаг юм шилэн буюу бэхжүүлсэн хоолой. Аа ам гол бас нэг төмөртэй хоолой гэж байдаг юм. Тэр нь болохоор энэ польш хоолойнууд болохоор төмөр нь гадна. Аа. Тэг юм нэгэн халал даралт өгөхөд ингийн хоолой хийчихээр мэдээж хэрэг халуун жоохон тесэр мот юм чинь нумраад хөдөлгөөнд ороод аа тэлэлт үүсээд аа шилэн маань төмөр хоолойтой зориултын хоолой маань болохоор гадагшаанаа тэлэлт өгөхгүй. Ямар нэг элдэн онго ингээд номорч хугараад бэхлэгэнэ олон бэхлэгийг шаардлахгүй болчих жоохгүй тий. За эн чинь бол одоо эн чинь 6 партай тий. Тэгэхээр пааруудаа нэг нэгээр нь ч юм уу эхнийгээ парыг хаалаа гэхэд энийг эргүүлээ хаачих юм тий. Хоёуланг нь эргүүлж шахах уу яг уу? Ер нь бол ингээд одоо шинэ энэ коридороо нэг хоёр дахь маань том өрөө, гурав дахь маань гал тогоо, дөрөв дахь маань 0 гэд. Ингээд анханасаа хийхдээ дистралаараа хийгээд энэ маань унтлахын өрөө, энэ ажлын өрөө унтлах өрөөнд байдаг одоо энэ айл маань гэж одоо 3 унтлах өрөөтэй 2 хүүхдтэй гэж бодох. Нэг хүүхд нь готруч юм уу хөтэй гадаа айл томлоор явх үед тэр хүүхдээ ямар ч ашиггүй байх. Бид эдээ холбосон энэ одоо төхөөрөмжтэйгээ одоо пара холбосон маань 90 литр шингэн хэрэгжийг нийлээд. Тэгэхэд тэр хүүхдийн 5 дахь өрөөг ашиглахгүй юм чинь 5 дахь коллектороо өгөх боцгаар жишээ нь хаачихаар 10 литр шингэн. За яг хуу 5 литр шингэн хасагдчихий. Тэгэхэр 85 литр шиг хаалгах тарай хурдан нэгдүгээр. Эдийн засгийн хувьд хөнгөн өрөөг хаалгаад явах байл гэж байгаа юм. Хоолойгоо ингэж дулаалж дээ тий. Дулаалгахын ачаалбагдлын юунд вэ? Эхний ээлжинд болохоор өөх буцаа ялгачихж байгаа. Энд чинь нөхөө шалан доо цутгалсан доор ордог учраас өнгөр гимтэх гээд идэг. Аа за за за. Чолоо энзэнзим гээд хайгач чулуу ингээд тайлгаад энэс орчин сэргэлж байгаа. Давхар бүрээс тавьж болсон шуул бааран дээр дулаанд очив. Гадагшаа ямар нэг юм халаахгүй. Холболтуудаа хийдтер анхаар юм гээд
анхаарах юм гэх юм бол угаасаа энэ хоолыг шууд шууд 90 градус мөн хөлөж болохгүй шүү дээ. Тэгэхээр энэ 16 болон 20 хоолоо 25 гэдэг юм уу? Арзмаар тарсан юм юм угаасаа бүрш үйдэг. Аа за. Тий. Энэ бүршийг хийж хэж хэлэх юм шүү дээ. За энийг тэгээд өгөө олчих чий, тий. Аа за за. Нөгөө бүрштэй байгаа учраас энэ дотор бүрш байгаа учраас ингэж жаа. Ингээд махиалаад махиалах. Бүршгүй байх юм бол шууд хоолоо хугарчих юм уу? Аа за ингэж бүрш авчих. Одоо тэгэхээр бүгжээ ине. Тэ? Чангалгааныхаа. Аа за. Тэгээ. Тэгээ бас нэг юм. Энэ рүү маань шууд орохгүй ээ. Чихэр нэг юм. Тэгэхээр бас амсар тэлтэй юм бас хэрэг болох нь шүү дээ. Миний яг энэ бүрштэй адилхан. Энэ маань бас зориултын 16, 20, 25, 32 гэдэг юм зориултын. Аа за за. Амсрын тэлчих нь шүү дээ. Энийгээрээ ихтэй амсаа тэлсэн. Тэгэхээр энэ яг ярьцунаатайгээд орчиж байгаа хгүй хөнгөндө. Оо за за. Ингээд тэгэхээр хайчилсан юм гөрч орж болохгүй шүү дээ. Аа. Тэ? Амбу шамбилгаад. Аа за энэ дэгээд орохш ингээд өгүүлчт юм байна тий. Энийг өгүүлээд бүгжлөөд тэгээд одоо энэс нь болоо. Болоо. Энд чи одоо нэг хамгийн ихний парлоо очих юугаа? Өөх буц хоёроо эхлээд угсраад ингээд дараал дараалаар нь явчвал амар юм байна тий. За нөгөө коллектор дээрээс эхний парынхаа өөх буцхаа холбоцоо одоо эхний паранда холбох гэж тий. Энийн дотор талах нь одоо юу дээр сарж зүүн гар тал нь амгаар өөх нь гэдэг шүү. Өөх шуум нарна. Ааха. Гадны тал нь буцх шуум. Аа. Тий. Хар маань хажуу холболт тий. Доороос холболттой. Доороос холболттой гэвэл үнэршээ пар гэдэг шүү дээ. Тийм нэг зургаан талаас орно. Доороос холчорч болно. Хоёр хажуунаасаа холбож болно. Доороос холболттой паранд энэ хосоолт уу яаш вэ гэдгийг заавчгүй тавьж өгдөг. Энэ коллектороор яхад бол заавчгүй доороос холболттой байх хэрэгтэй юу тийм? Коллектор маань халуун шинийг пар болгож жиг тараачд болохоор хурдан хална. Цуваа холбогддог маань эхлээд нэгдүгээр баар. Хүний дурам талдсан пар маань. Тэгээд хоёр дахь нь, тэгээд гурав дахь нь шалтгаан баггүй. Тэгэхээр энэ хойлогч чинь бүгдийг жиг тарааж байна. За энэ одоо хамгийн түрүүнд холбосон юм чинь энэ эхэлж хаалгах хэрэгтэй. Хамгийн сүүлд холбосон маань тэр сүүлд хаалгах хэрэгтэй гэсэн юм баггүй баггүй. Бүгд адилхан хамгийн адилхан харах хэрэгтэй. Дахуул аймгийн засаг даргын тамгын газраас эко оролтын төсөл хэрэгжиж эхэлсэн. Төслийн хүрээнд иргэдэд цахилгаан, бохир холбогдсон 424 айлын газар олбалтыг олгосон. Халаалтаа иргэд өөртөө сонгож байгаа. Манайх халаалтын системийг судалсны үндсэндээр Кошбел зуухны үед эдийн засгийн хэмнэлттэй, найдвартай гэжсэн үндсэндээр сонгож хэрэглэж байна. Доороос холбож байгаа юм чинь мэдээж хэрэг ааш мэдлэр болно. Ааш мэдл чинь хосаалт гэсэн үг тий. Хосаалт юм чинь энийг хааж нээж болно. Паран дээр хаачлах нь шүү дээ. Паран дээр хааж болно. Аа. Энэ ааш мэдлэн дээр аахгүй юу? Аа. Одоо энийгээрээ зохицуулж шүү дээ. Энийг тал хааж болно, бүтэн хааж болно. Ер нь бол коллектороор холбож байгаа юм чинь хоёр хаалт байна л гэсэн үг. Коллектороор өөр зөрийн давхар хаалт байна. Паран дээр нь ааш мэдл хаалт байна гэсэн үг. За коллектороор холболт хийх бол бас анхаарах одоо шаардлагатай зүйл гэсэн байгаа юу тийм. Ер нь бол бүрээс ер нь бүрээстэй болоо гэж байгаа. Гадуур нь зүгээр дангаар нь PVC олгоо аваад бид чиг сайн ингэж бүрж хийж болно. Угаасаа бетон тавигдаад баркад тавьчихаас ямар нэгэн ил холболт байхгүй. Бүх юм шалан доороо. Тэг өнгө зүүн зүйл аягүй цэвэрхэн. Халтын үед л цовоо холболтоос бодоод асар хурдаар нь жиг тална. За одоо энэ ингэ тоолоод яд юм тийм ямар ч утга юм хийж байна. Хөдөлгөөнөөс хязгаарлаж байгаа. Одоо хүн гიშгэх нөгөө зотголд авах та найсан цайсан болоо. Аа тийм. Тэгээ энэ тэг 10 өрмөр өмдөд ийм амгад арзгар өөрөө шууд ороод ингэ хилчдэг. Аа үл буцах. Тий одоо тий хадаас гэж ярьд юм аа бид. Тий хадаас. Тий одоо ингэ госыг бас хоолоогоо. Нөгөө зөнгө хэл хөдлөв болчих. Хөдлөв болчих. Тий.
коллектор буюу хуваарлагчтай холбоотой бид хийж дууслаа. Та коллектор машиныхаа аль ч хэсэгт байрлуулах боломжтой. Та дэлхийд танигдсан Европны госпел халаалтын байлуурын талаар илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсэх юм бол доорх пэйж хуудсуудад хандаарай.